За. Чуулган цагтаа эхэлсэн биз? Энэ булгаахын гидэн шатарнууд Гокийн 49% шиг тал нь байхгүй болчихсон. Та нар дандаа юм хийдэг байхгүй. Та нар дандаа юм хийдэж шүү дээ. Мөн биз? Аа? Мөн биз? Яах гээд байгаа юм бэ чи одоо? Яагаад хүний толгой төрөөрөө жичлээд байгаа юм бэ чи? Юуны чин Гокийн 49? Тэр чин чи мэдгээл тэр 76 чин мэдэхгүй байх чи. Угай. Залуу нөлтөө чи. Нүүзэн штэ. Ой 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 ой. Энд дүйсэн бэр сайдсан байвш. Түрүү на гургууд хүүгэрсэн ингэж ээлжид түлхэж байгаа идсэн штэ. Тэ би. За болоод өгөөрэй ш. Ийм олон хамгаалтан дундаас энэ муу гурван хүү ирээд энд дүйсэн бэлсийг идчих юм. Идсэн штэ. За зүгээр үү гараач авид. Чи одоо бүр зоригийн хэрэг шиг юм болох нь ш. За за. Тогс юм а тогс юм. Яах нь үгсэн чи бас хардсан байна бас. Морио урагшаа гаргаач ээ. Мордуудаа урагшаа гаргаач ээ. Хээ хүмүүсээ морио урагшаа гаргадаг байхгүй да. Адуу амьдаар нь урагш нь гаргахгүй. Адуу амьдаар нь гаргах бол Монгол шатрын бодлого биш. Хөөх энэ гамбургдүү чи ямар санд руу явах юм бэ чинь? Манай энэ хавийн хүмүүс чинь бүгд байхгүй шүү дээ. Хайци. Манай суманд пародын хамтлаг тоглолтоор ирсэн байна. Ямар нөгөө хошин идэглэн үү? Тийм ээ, та нарын дуурайгаад байдаг. Хөөх. За. Бүгдээрээ явж үзье, явъя. Юу явах юм бэ? Моциклтоо шахаад суучъя, явъя. Дөрүүдээ багтах юм уу? Багтнаа. За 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 за. Сэги. Омс байна уу надаа? Хошин илэглэлийн пароди хамтлаг Монгол илэглэл 2017 аялан тоглолтоон дорнын говь нутгаар эхлүүллээ. 2017 оны 1-р сарын 23-нд Далан жаргалан, 24-нд Айраг, 25-нд Иххэд, 26-нд Дэлгэрэх, 27-нд Алтан ширээ, 28-нд Зүүн баян, 29-нд Сайхан дулаан, 30-нд Мандах, 31-нд Хатан булаг, 2-р сарын 1-нд Хөвсгөл, 2-нд Улаанбаатарх, 3-нд Замын үүд, 4-нд Эрдэнэ, 5-нд Өргөн, 6-нд Говь Сүмбэр аймгийн Баянтал, 7-нд Чойр хот, 8-нд Шивээ говь сумдуудад тус тус тоглоно. Монголчууд инээж явахтаа жаргалтай.